Яг таарж шт, ямар хөөрхөн юм бэ? Ла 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 ла. За, манай дайчин гарах гэж бэлдэж байна. Байж байгаарай. Bro. Hello, sunshines! Welcome back to the vlog. За, юу яцгаана, guys, энэ өдрийн мэндийг хүргэе. Жижигийнхаа vlog тавтаа морил. За, энэ удаагийн vlog оор бүгдээрээ би нөгөө comment үүд айгүйх уншдаг. Тэгээ манай үзэгчид болохоор манай хоёр муурыг хармаар байна. Хоёр муурыг чи айгүй их санаад байна гэж надаас илүү миний муурыг сандаг болчихож. Нэг. Хоёрт болохоор би одоо энэ Бобогийн яг ямар зан араншин гаргаад байгааг ерөөсөө ойлгохгүй. Тэгээ ямар тач манай Бобо бол манай Такогийн дүү, дээрэс нь айгүй ухаантай заяа. Зүгээр нэрийн дуудахаар годог гэл ингээл гараад ирдэг заяа. За, өглөө болж байгаа болохоор би өчтөр ингээд нөгөө нэг growth эзэн хичээвэл заяа хичээн гээд өмнөх бичлэгээр нөгөө багцаа харуулсан штэ. За, тэгээд тэр төлөвлөгч багцныхаа захиалгуудыг аваад сая бүр ингээд 2 хоног бүр ингээд пичигнээд бужигнаад заяа, агаар амьсгалчаа, тэгээ буцаж орж ирж байна. Тэгээ өчтөр өөрөө захиалгаа авч агаад ёо гээд энэ дээр хөвцөн чинь яг тэр чигээр яаж хөвцөн, яг тэр чигээр өглөө босвол яах вэ? Тэгээ амар хөөрхөн Тако миний урд заяа ингээд хөвцсөн. Тэгснэ ингээд нөгөө нэг юм Бобо амар хуржигндаг байхгүй, бүр амар хуржигндаг заяа. Трактор шиг. Тэгээд Бобо намайг хуржигнч сэрэж байгаа. Энэ хоёр амар хөөрхөн нөгөө унтлагын өрөөнд биш, миний хоёр хажууд хөвцсөн. Тэр нь бүр хайр бүрмээр. Одоо ингээд би Бобо гэд нэрийг дуудан заяа. Та хэдэд Бобог ямар ухаантайг харуулъя. Одоо яг тэрний ардаас Бобоны хаана? Оо, юу, энэ араас гарч ирж штэ. Энэ араа ингээ хүрээд ирдэг зэ, бүр амар ухаантай. Миний Бобаг шанаад энэ ингэшин байж штэ. Миний Бобан. Тэгээ Бобо бүр үнэхээр ухаантай, ингээд нэрийн дуудгаар хүрээд ирдэг. Тэгээ шүүгээ мүгээ ингээ жоохон ингээ онгойлгоцсон байж штэ. Одоо тэнд байгаа шүүгээг тэгэнгүүт заяо. Ингээд ухаад өөрийнхөө дуртай амттанг гаргаад ингэцэн ингээ идэхгээ сууж идэг заяо. Тэгээд аа шибэ. Шибэ хаяа надад тэгээ загнал гэж Бобоны шайн өнгөч. Яж л камера шаая. Шаана өнгөч дээр. Энэ араа та хэд нэрэ муурыг ингээ авч явахдаа хөлнийх нь доороос заавал ингэж юм түшүүрэг ингээ болж өгж байгаарэ заяо. Тэгэхгүй бол нөгөө нэг муур ингээ хилэхгүй ч гэсэн яг ингэж барихаар амар өвддөг гэсэн би энэ. Тэгэхээр яг энийг нь сайн ингэж барьж байгаарай. Тэгээ би бас болж өгвөл ер нь муурнуудаа бага өргөхийг хичээдэг. За, Бобоны шаана өнгөч ааши. Ааши, миний шаахан. Тэгээ одоо бүгдээрээ штэ Бобад авч гарна. Гэтэ авч гартаа хамгийн гол нь Бобад хувцсыг өмсүүлье гэж бодож байна. Ийм хөөрхөн гартай. Манай Бобо ч бас British short hair ахгүй юу? Такогод бол ингээд ийм хөөрхөн юм урт сарвуутай заяо. Тэгээ гар мараа ингээ хооронд нь ингээ тавьсан байж байхдаа амар хөөрхөн, тэгээ мангар ирэх. А нөө Тако бүр нэг ноён замтай юм аа. Бүр нэг биелний айлын том гэсэн шиг ерөөсө Тако бол тэндээ ингээл холоос ингээ хараад юм өгж явах юм бол аа, энэ хоол өгж байгаа юм уу гэснээр ингээ жоохон байжсэн ингээ хурж ирдэг заяа. Миний Бобо ч үгүй ш, дуудлаа л бажа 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 бишүм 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 гэж хүрээд ирсэн. Ийм шаахан гэж томтон хаш юм уу та нар? Бобод ямар ч тач хамтдаа хувцас өмсгээд, би энэ хувцсыг яг өмсгий гэж айгүйх боддог байсан байхгүй. Гэтэ манай хүн би ерөөсөө Бобод хувцас өмсөж байгаагүй. Энэ бол яг ингээ анхных нь хувцас болж таарна. Тэгэхээр манай хүнд одоо яахаар байгаа л Тако агагийн л багцсан хувцастай. Одоо энэ яг энэ дотор Тако орооч. Тако бол үнэхээр тэ бүр ингээд таргалцсан. Юу болоод байна л гэж бодож байгаа юм. Миний чөлж чинь шаахан амт юм байгаа шүү дээ. Амар хөөрхөө. Сая өчт уржигдар 3 дахь вакцина хийлгэсэн. Бобо чинь 2 сар төрсэн байхгүй юу? Тэгээд одоо чи 2 сар, 8 сар чинь 6 сартай ээж 6 сартад орон орно гэсэн юм байхгүй үстэй. Энэ бүр ингээд ойрд амар сонио ингээд гэд ингээд идэг болчиход байгаа. Тэгэл ингээд уйдаад байгаа юм уу? Энэ арай шүү дээ. Ерөөс хөдлөхгүй байгаа зү. Тако байсан бол яаж дэлжгамж байгааг та хэд мэдж байгаа дөө. Ийштэй миний жуулчих чи аашиг хөөрхөн юм битээ. Яг таарж шт, ямар хөөрхөн юм бэ? Хүүе, чиний гиз чи орж байгаа юм уу, Боба? Ерөөсө хаана ирэхлэн, Боба? За, бэлэн. За, яваарай. Bye bye, миний жуулчих. Бариагүй сте нараа гидсэн ийм том. Тэр. За, bye bye. За, явч. Бие даах нь. Алаа би чамаа ингээ харлаа. Уцаар гангарсан. Юу өмшч үү? Тэ? Тэ, босч. Босч, миний зүлзах. Башаараа, башаар, башаар. Яаж хөөлхөн юм бэ, зизэн. Тэ, босоо явч. Босоо яв. Яана, одоо энэ дээр нэг ингээ гутал өмсөх юм бол юу ч болохгүй шүү дээ. Такони. Тако. Одоо Тако гарч ирэх гэж бөөн юм болно. Тако бол угаасаа айгүй ойлгомжтой. Тако нэрээ сонсон ч гарч ирэхгүй, like, "Who's calling my name?" Яг тийм байхгүй юу? Яг нэг юм дарваачаад одоо яг орон доогуур л Ингэсэн байж байгаа. Тэгтэл миний зүйлж байгаа яашаа. Боба ингэхээр готок ингээ үлээд идэж шүү тийм ээ. Ня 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 яаж л гиз мэдсэ илүүлэх амар дуртай энэ араа шүү дээ. Ванда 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 ванда. Га басара. Одоо бүгдээрээ тэгвэл Бобагийн дуртай treatment-ийг хамт өгөхөд үзье заяа. Тэгэнгүүт манай Боба ирэхнээ харъя нараа. Яг энд идэг байхгүй. Ой нараа. Энэ үрж ирж байна. Тэгэж алхаад багтаа яг тий. Сурвал сурчхаар л юм шиг харагдаж байна. За босоод хөө тэр. Тэр хараа. Тэр цаанаас хараа. Юм яхаар тэр тэнд байж байгааз энэ ийм байхгүй юу? За хүрээ тэр бобаны. Лалили нараа. Оо энэ ч юу болж байна? Хөө хөө яана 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 толгой тэрхээ зогчлоо штэ. Юу юм чи эрүүл юм уу? Оо нөө хувцаа тайлах газ доо үзэж өгч. За. Яан Хурдлаараа өсөд иш байх. Энэ эдтэй жамтан болдоо чи нэр. За лалили нашраа нашраа. Энэ ингэдэг байх юм баг багаар наашлна тако хардаа. Яг нэг юм амар зэм үү яг ингээ холоос хүний гараар могоо хариулж байгаа юм шиг энийг сайхан явуулчаал тэгэл өөрөө сайхан гард иж байгаа л. Та хоёр нэрээ нөх хувцс өмсдөг бол би та хоёрт хичнээн олон сайхан хувцс авч өгөх с тэр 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 амар дуртай. Чи нэг ингэж өмсдөг гэж Хоол хоол. хинээс дуулаа вэ? Би энийг хаанаас авчирлаа? Солонгосоос авчирсан юм cookie ахгүй дотроо chicken flavored. Ингэж өмсөөд ахта яах вдэ чи нэрээ арайч тий. Ингэж гараа оруулнаа хонгор минь хоёулаа ингэж. Хүү чи миний галыг хазгтын үү да. Ингэж тэнхтэд байгаа ч тий гараа ингээ гаргаж ирээч. Bro. Why? Why you like these? Энэ араа энэ энэ чи энэ мүү ийм байхгүй энэ араа. Тэр. Тэр. Энийг харж байна энэ. Нэг жоохон юм өхөр ирдэг байхгүй юу? Амар зү. Байж л та. За I know, I know. Ингээд байж л та. Ингээд ч тэ чи өөрөө тэнхтэд буруу өмсөд ах юм бобаа. Яа яа л та. Би чинь хумсыг аваа эцтэй. Чи бүр намаа ингээ хаздаг болж байлаа нуухаж авъя. Эй. За, бошод. Бош явчих. Ийм өөрхөн муур ээжэж ингээ жоохон цоглог яваач. Зүгийн өмсчүүд. Налгаал унаад гэдэг. Тагны. Хөөе тако. Үнэн бүтэхгүй нэр. Энэ хоёрт нэр хичнээн сайхан хувц сунар авч өгөөч нэмэр алга. Тэр юу өмсч үү яач вэ? Энэ одоо хараа энэ хувцс яг энэ такод гараач юм идсээр хагаад дүбүнэ болсон. Тэр тэр хинаар ам амнаас нүнэрлээ тэр байж байгаа юм. Гэтэ нэг гоё юм манай тако бүр амар урамтай байдаг. Тайлагч. Ваа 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 төр төр юу үнэрлээд байгаа юм? Бобагаар төр төр төр. Аа, hello. Хөө ёо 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 ёо. Баг байхад ингээд нэг ээж мэж нэг хувцлаад нэг чи энийг ингэж өмсөөч гэдэг шиг л юм болж жаа. Болохгүй шүү. Яаж ина чүү? А? Хоёр том соёогоороо хүн хазах нь үү дээ? Тайлаад тайл. За. Амар хайрт. Тэгэл ингээл ерөөсөө л надаас алахгүй. Хаана явна дандаа тэнд явна. За ингээ манай хүмүүсийн харъя гэсэн манай буубаны юм байна. Одоо яаж энийг одоо өмсгүүл яаж гутлыг өмсгөж гадаа авч гарах юм бэ? Тако л угаасаа гаргachгүй. Та хэд угаасаа яаж таког дээр чирэгдэжсэнийг харсан биз дээ. Ой. Хамт гаръя л да. Ямар сони юм бэ чи ч одоо. Хоёулын ганц гутал өмснө гэж байх уу? Хм? Хм? За яв баба. Тэр. Тэр. Тэр нэг камерагаа зогсож байна. Аа чи нэг миний хажуудаа байгаад байгаа бол чи treat-эндээ байсан юм шүү дээ. За тэгвэл ээ шүү дээ. Тэгвэл хоёулаа яриад. Чи үнэхээр treat-эндээ тийм дуртай юм бол тэгвэл над treat чинь өгж байгаад бүгдээрээ гутлын өмсүүлцгээ гутлын өмсүүлээд тэгээ хамгийн гол нь миний бодлоор энэ бол яг одоо буубад бишээ такод таарах бах. Таконы хөөш таког авчирч байгаад энийг өмсүүлнэ гэвэл одоо яадаг юм? Яалаа би чи хаагуур нь яаж буруу харуулад өмсүүлсэн бэлээ аль тэр доошоогоо доотлолт нэсэн тий. Let's do it. Одоо энэгээр чинь таког авах гэж бүү юм бол. Лили. Тэг үед на камерны юм унгаач уу чи. Цаашаа таког бариад байгаа гэсэн. Зогтаатсан юм уу таконы. Рантарантанта рантаратата да. Йоо, ядаргаатай юм л гэж бодож байгаа. Гэж яаж мэдвэ? Үлээ тэр нүүхэн авч өгч. Амар царилэг үлгэрийн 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 муур шиг л царилэг шүү дээ. Наа наа одоо энэ том гिчин дотор нь одоо багтдаг байгаа да, тэр нь одоо тийм ээ. Ингээд чинь хатж штэ. Ийм том гिчин дотор нь багтдаг юм. Хөл нь маа. Ийм хөөрх. Юм нь одоо нэг юм өмсөх гээд байна гэж мэдсэн. Зя. Өө хөө хөө хөө. Манай тако ч гэсэн ийм юм өмсөж чаддгүй. Магадгүй том болсон болохоор бас өмсдөгч болцсон байж байхыг. Хүй. Юу вэ чи ч энэ нүгээрээ гараа гаргаач. Байж байгаараа, байж байгаараа. Тэр тэр энэ маараа ингээ гаргах гарчлахгүй. Байж байгаач. Би чамаа ингээ гадаа авч гармаар байдаг. Та хоёр нэрээ энийг өмсөө сурчвал нэрээ гөөмөн гоё юм. Яагаад ийм юм бэ хараа? Хулгайч нохоо шиг. Тэг байж байгааг нараа. Хүүшээ бобо ичээчээ ичээч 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 үйлдэл дээрээ баригдлаа чи бүр ёо. Аля байжээ. Гармаар байна. Тэг зүгээр мөрөөрөө л өөрөө гараач тэ нэг. Яа. Заавал энэ хоёрыг авч явах нь. Гэхдээ амар өрөвдөлтөй санагдаад байгаа юм чи энэ хоёрыг ингээд авахгүй бай гэхээр ингэж л өмсчмөр байх юм хүүхдээ. А тэгвэл ингэж оруулчих чамаг. Мачи. Нэг сар вүүчин. Жоо жоо уучлаар амар харж байна над руу өстө цэнхэр нүдэрээ. Буугаад өгч тако араа. Ерөөс хөдлөөч буугаад өгч. Ааш хөөх юм би чи чи. Өөрийгөө түгээчлээ нэг шаахан өөлн гарыг хартицтий. Ла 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 ла. Зүгээр хүм ийм байдаг юм уу? Амар хөөрхөн байгаа штэ. Ла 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 ла. Би одоо буруу одоог бол энэ бол зөв л ах хэвээр. Надаа юу өмсүүлч байл гэж бодож байгаа хэрэг. За алаа над бүгсэн бие өргөдөө зүгээр л зүгээр штэ. Одоо хоёр энийг өмслөө. За одоо уяа. Мэ, энэ дээр ингэ сатарч. Оо, манай хүн чинь чаддаг л юм би. Oh my god. Хурж ирээд манай мууранд сургачих амтан байна уу? Манай муурны шүднээсээ ийм хөөхөн харчаач тий. Тэ амар игдэтайгаас тий. Гутал авсан яас бас өмсөх. Ийм хөөхөн гутал авсан. Өмсөх бас. Хэрэг алга. Энэ чи хэдээр авлаа? 10 12 мянга гинэ. 12 мянга. Тэгсэн тгээгүйс бол би CU-гээс 2 кимбаб аваад идчихсэн ш та хоёрыг өмсөхгүйсэн бол. Бас кимбабтайгаа тий. За за тэгтээ бүгдээрээ оо оо бүгдээрээ ямар тач бууж өгөхгүй буубаад тако бол угаасаа энийг ингэж өмсч чадахгүй. Энэ юу вэ? Надрус амар харж өгч. За бүгдээрээ энэ гутлын өмсүүлээд тэгээд ууг нь ийм шүү гутал эдэр өмсөө сурчих юм бол гадаа гарахад амар дэжгүй байхгүй юу? Нэг хог мог асахтаа энэ эдий чинь аваад гарчий гэд тийхээр миний жолч чинь ууг нь амар ухаантай юм байгаа шүү дээ. За миний том сарвууг ч юм уу юу руу хийх гээд байна гэж гайхсан. Тэгвэл өмсөгчгүй. Яа! Тийм ээ ихний гутал. Эхний гутал амжилттай. За хоёр дахь гутлыг өмсөхгүй гэж гүрийж байна. Энэ нэг юм чи өнөөдөр юу болчихоо вэ л гэж гайхаж байхад энэ хоёрыг бас ингэж entertain хийгээд өөрийгөө ч гэсэн ингэж entertain хийхгүй. За би ч яах вэ угаасаа ингэж захиалга махал юмнууд аваад. Та нар гэхдээ яагаад намайг одоо ингэж сууж байгаа гэж бодож чинь заяа юу? Нэг амар айхтар одоо юу гэдгийг хоёр мураад хамлах гад ингэж сууж байгаадаа ч биш тог тасарсан байна. Тог тасаргаар wifi байхгүй. Захиалга авч чадахгүй. За за өөр ямар ч тач нөгөө нэг цагаа зөв өнгөрөөх учраас хий дэмий уцаа ухаа суухгүй. Миний утасны цэник ч гэсэн угаасаа дуусчаа. Тийм учраас за нөгөө нэг бодож исэн YouTube бичлэгээ бүгдээрээ бас хийчихье гэж бодоод ингээд байж гин. Ер нь бол цаг хугацаа юмнуудаа яаж өнгөрүүлэх те нэг нэгээс нөгөө тийшээгээ ингээд шилжиж явах чадвартай байх хэрэгтэй те. Зөвхөн нэг юм ингээд алга болчлоо гэж пауз аваа суугаад байхгүй юм чи дөө. Ингээд над муур зуураа гувцлаад бас ингээ үзэгчтэйгээс үзэх юмтай байлгаж штэ энэ ч төө. За манайхан ямар ч тач гурвын бол маш амжилттай 190% та өмсөглөө. За манай дайчин гарах гэж бэлдэж байна. Байж байгаарэ. Бөө божины. Над руу өстэй амар орж өө. Над руу ингэж орж ин. Түр. Амар хөөрхөн хардсан штэ. Гомдсон. Гомдсон харцаар харж байгаа юм уу чи? Чуг нь чамааг л амхан нэг харж байгаа guys амар хөөрхөн хардаг ингэж хардаг байхгүй юу? Ингээд ингээд ийм гурвалжин царайтай. За. За амжилт. Ингэ ганц юм өмсгч нэр бөө юм болно нэрээ. За, яа туталч. Мундаг штэ миний ой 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 ой. Мундаг штэ миний бобо ч ууг нь. За энэ ч та хоёлаа бараг явах юм уу дөө. Бобо наш ма. Наш бобо наш. Энэ араа энэ муу зуртаагаад явж байгааг нь хараач. Хүүе. Нэг тако яг өмсчөөд нэг ингэжсэн, энэ араа бүр гайхаад шүү дээ. Хүүе, what's going on гэж гайхаад шүү дээ. Одоо ингээд уг нь баг багаар өмсгөө сургачул айгу амар агаад байна. Нэгтэй амар гайхаж байгаа хаа ч юу болоод байна? Яагаад байна? Ямар эвгүй яваад байгаа юм бэ? Одоо ингээ гарах уу? Хүй. Оо, нэгийн тэн тайлаа шитсэн. Айгуу. Нөгөөт нь бүр гайхаад одоо энэний дараа такогоо чамд өмсгөнөө би заа юу. Аа, энэ хоёрыг ч юу н авч гарна ч гэж хэцүү юм байна дөө. Ма, боба нэшма. Тэр цаанаас ирж байна. Оо, зөв. Ой, зөв. Тэр. Аа, ингэ сурж явах хэрэгтэй байхгүй юу? Мундаг штэ. Чи наадхаа одоо барьж аваад ийлэхгүй юу гүсэн. Энэ араа би чамд гого чиний дуртай treat өг. Энэ араа. Мэ. Боба нэ. Боба, боба, боба. Одоо такод өмсүүлнэ чамайг би. Энэ муу анх ууг нь такод л бас. Оо, манай хүн сурчлаа штэ, ямар хөөрхөн. Сурцсан. Yes! Бас тэрэгэн дээр гарчжээ. Нөгөөтг нь бүр гайх. Оо, араа. Гараараа нөгөө хөл нь одоо бараг юу байлаа? Суларлаа. Оо, зөв. Зөв, миний зулга зөв. Зөв шүү. Наа чи яг энэ нэр. Тэгээ тийшээгээ л орсон хоёр. Ай хорвоогч. Тэгээ юу ч болоод байгаа, яах гэж. Уг нь энэ хоёрт ингэ сургачул айгу амрахгүй юм. Энэ нараа treat нь. За, одоо тэгвэл Боб такод өмсгий. Би таког ингээ барихаараа бүр ингээ баярлаад идэг зэ, ингээ дандаа зугтааж явж идэг болохоор сая тэр тэрэгний доороос би таког барьж авсан ингээ мэдрэл бүтээ гэж идэг байхгүй дээ. Энэ хоёр ингээ нэг нэгэ хазгаар амар яг энүүгээр ингээ амар өмхийн үнэртэй болчдөг юм. Хамаг аман дотор хайшин та ич зөө нэг нэг нэр цацчихдаг юм. Зага дагари. Энчээс тэ гутал увцсан амар дургүй юм байхгүй. Тэр шууд гараад идчих авал. Нөгөөх нь бол ингээ ядаж юутай өмсүүлээд байгаа шүү дээ. Барьцтай. Одоо миний ээлж юм уу гэл ингээл хараад ичих шиг. Тийм ээ, одоо таны ээлж. Хөөхөн хөлтөө шүү дээ. Хөөхөн гаргалтай. Нөө. Бобо бүр над руу амар гомцаарч бүр ингээд ингэсэн. Өөх, энэ тако юм бүтэн ороогүй ш. Зэлээ байж энэ ч нэг яар сандраад тах юм байхчгүй зөө, чамааг л авч гарах гад ч юм уу, чин тэр юмаач өмсөхгүй. Эхний хоёр гар нь бэлэн бас. Ма. Bro. Намайг байж л да чи. Ганцхан гутал өмсөчөө чамайг аваа гарчмаар байна. Тэгэхээр хөлийн өмсөж идэг үуч. Яг ингээ хөлийн оруулах гэхээр хөлөө сарваалгах юм яах гээд байгаа юм бэ? Ямар үхсэн үхснээ надаа өмсгöd байгаа юм бэ л гэж гайхаж байгаа. Жууг нь өвлийнх нь юм байгаа шүү дээ. Нэг ингээд we ready. Оо, яана, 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 энэ хоёр ч ямар ч ялгаагүй яг адилхан юм. Тэр. Өчижээр новоо өмсч өөе, тако бол бүр шидэл аялаа. Энийг новоо өмсч юм бах гэсэн чи ёстой байдаггүй шүү дээ. Хүй, хүй. Ийм байхгүй юм уу? Энэ мүү ийм байхгүй. Ингэсээр хамаг юм тайлаа чинь. Айгу, яанда. Яанда гурлаа нэрээ. Өнөөдрийн хувцас өмсгөж гаргах mission failed лээ. Тэгээ эдгэр чинь ингээд нөгөө нэг гадаа гараад гарахаараа янз янзын юм тоостой хогтой юмд ингээд хүрн үнэрлэн. Ууг нь чинь хөөрхийн тоглоомын талбай дээр л гарчмаар л байл. Гадаа гэхдээ өнөөдөр бүр үнэхээр янз юм байна. Амар гоё юм. Хүүхдүүд мөхтүүд тоглоод, хүүхдүүд зүгээр л бодох юм болов. Нэг харсан чинь тоглоомын талбай хүүхдийн тоглоом дээр тоглолт явж байгаа байхгүй. Нөгөө эцэг эхчүүд нар бөөн уур болох. Аа, чи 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 на бүр аваач. За, энэ мэн одоо ингээд хамаг гутал бүх юмнуудаа ингээд ийшин шидээд өнгөрлөө гэж. Йоо, энэ одоо бүтэхгүй, энэ хоёр араа ингээд ялаа барьж идэх гээд ичээч. Би та хоёрыг хичнээн сайхан хоол ундаар өгж байгаа. Энэ араа бүр ялаагаа хайгаад ингээд отоо суучдаг. Манай энэ өрөө рүү ялаа айгүйг орж ирдэг байхгүй юу? Нэг хоёр дарваас юм. Ялаа хайгаад бүр түрүүн бүр тако миний нүдэн дээр ялаа идсэн гэж боддоо. Өөрт тараг марг өгөөд энэ хоёр нэмэр ал. Нэмэр ал. Бүр миний нүдэн дээр ядаа ялаа идсэн гэдэг би бүр ингээд такогийн амнаас ингээд гарах гар ингэсэн байж байгаа, ингээд амыг ангаалсан чинь наа наа ингэжсэн, ай яж л нөгөө нэг ялаанд so disgusting. Тэр араа тэр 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 ялааг харж байна уу, энэ араа? Энэ ялааг манад энэ нөхөрийн араа тийш харж байгаа. Энэ ингээд доошоо бууж ирэхийг ингээд хүлээж байгаа залхуу амт яах вэ? Одоо энэ бол definition of эхийн санаа, үр дүгрийн санаа ялгаа. Дараагийнхаа бичлэг хүртлээ. Баяртай. Дээрэс нь яаж энэ муурыг ингэж гутал хувцас өмсөж сурах уу те, зөвлөмжөө бичцгээгээрэй. Тэгээд bye bye, sunshines.